боловсрол шинжилгээ ухааны дизайн ургамал цэцэг тус яамны төрийн нарын бичгийн дарга булган эрдэнэ нар нээлж бусдыг зодож гинтээсэн талаар их сурвалжууд мэдээллээ. Ерөнхий сайдын бүтээн байгуулалтын цаг болж төсвийн хөрөнгө оруулалтаар хийсэн бүтээн байгуулалтын ажлын үр дүн 2013 онд орон нутгийн хөгжлийн саанд мөнгө хуваарлаж бүтээн байгуулалтын төслүүдийг хэрэгжүүлэх болсон талаар танилцууллаа. Улсын хурлах бие даагчдын бүлэг даваа гараг бүрийн 11 цагт мэдээллийгээр тогтсон талаар мэдээллээ. Банкнаас 2 сая төгрөг дээрэмтгээр ороод банкны захирлын нөхрийг буудан хороосон Батялалтын хэргийг цагтаа орох 401-р ангид шүүж 25 жилийн ялыг онц дэглэмтэй хорих ангид идэлүүлэхээр боллоо. Чон группийн захирал Инх Болц Одон авилахтай тэмцэх газраас бусдад их хэмжээний хахуул өгсөн авсан байж болцшгүй гихэрэгт сэжигтнэр татан шалгаж эхэлжээ. Түүнийг одоогоор Төв аймгийн цагдаа орхи ангид саатулсан ч байцаалтаарч эхлэхгүй байна. Бүгд найрамд хятад ард улсын төрийн өмчийн оролцоотой ZTE компани Монгол дахь салбарын гүйцэтгэх захирал Сумын нарын хоёр хүнийг татвараас зайлсхийсэн авилга өгсөн гих үндслээр хэрэгт холбогдуулан цагдаа хороод байсан ч сэжигтнүүдийн эрүүл мэндийн байдал муутсан учраас батлан даалт гаргажээ. Ургацын урчилсан балансаар энэ жил 423 мянган тонн үр тарай, үүнээс 404 мянган тонн буудай, 211 мянган тонн төмс, 103 мянган тонн хүнсний ногоо, 65 мянган тонн тосны ургамал, 21 мянган тонн малын дижилийн ургамал тус-тус хураан автлаар ургацын төвчтөө бас мэдээллээ. Бүтэн жил гарын хугацаанд үргэлжилж буй 2012 оны улсын хурлын сонгуулийн 15 дахь тойрог буюу Увс аймгийн маргааныг сонгуулийн ерөнхий ороо шийдвэрлэнэ гэсэн байр суурийг ардчилсан намын зүгээс өгсөн. Энэ маргааныг энэ сарын 13-нд буюу өчигдөр сонгуулийн ерөнхий ороноос эцэслэж шийдвэрлэх байсан ч сонгуулийн ерөнхий ороо шийдвэрээ гаргаагүй байна. Нийслэл иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн ээлж туралдаан болж Монгол наадам цогцлбэрийн төсөв сангуучлалтын асуудлыг шийдвэрлэлээ. Сэлэнг аймгийн цагдаагийн хэлтэс эрүүгийн засгийн зарга үлдэн сайхны өмгөөлөгч Бат Огтход Сүхбаатар дүүргийн цагдаагийн хэлтэс бусдаас мөнгө авч захиалгаар гимгүүний нэр төрийг хэвлэл мэдээллийн хэрэгсэлээр гутаан дарамжилж гүтгсэн эрэгт буруутган эрүү үсгчээ. Монгол Улсад анх удаа зохион байгуулагдч буй 100 бодол дамын эмэгтэйчүүдийн дэлхийн авраг шалгаруулах тэмцээ өнөөдөр өндөрлөнө. Тэмцээний хаалтын ажиллагаанд оролцож багт амирчтай уулзахаар дэлхийн дамын холбооны ерөнхийлөгч Голландын иргэн Хари Отон өчигдөр манай улсад хүрэлцээжээ.